Сонгуулийн хувьд пропорционал системээр нэр дэвшигчтэй жигсаахтаа эрэгтэй эмэгтэй гих байдлаар сөүлжүүлэхэр болсон. Энэ шийдвэр бол гендрийн эрэг тэгш байдлыг хангасан маш том алхам гэж нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн баг үнэллээ. Хүйсийн тэгш байдлыг хангасан ийм шийдвэрийг зөвхөн сонгуулийн хувьд биш бүх салбарт хэрэгжүүлж чадвал нийгэм асар их өөрчлөлт эрэг дүр зураг авчирна гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын мэрэгчлэнүүд онцолж байна. За улсыг уралдах Монгол Ардын намын бүлэг болон ардчилсан намын бүлгээс сонгуулийн тухай хуулийн шинжилсэн хариулгыг өргөн бариад байгаа. За ингэхдээ парламентд суух эмэгтэйчүүдийн тоо ковотыг нэмэгдүүлэх өөрчлөлтийг өргөн барьсан том гэж нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс үзэж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр нь парламентийн чадвархийг бэхжүүлэх за тэр дундаа эмэгтэйчүүдийн оролцоо манлайлыг нэмэгдүүлэхэд анхаарч ажилладаг юм а. За энэ хүрээд өнөөдөр парламентийн эмэгтэй гишүүдтэй уулзаж шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх талаар санал солилцлоо. Монгол улсын энэ удаагийн сонгуулийн хуулиндаа эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэхэд онцгой анхаарсан нь маш том дэвшил юм. Харин одоо үнийг баталж хэрэгжүүлэх нь чухал. Гэхдээ баталж хэрэгжүүлэхэд эрчүүдийн оролцооч чухал гэдгийг онцлон хэлмээр байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр бол шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд анхаарч ажиллаж төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. Бид Монгол улсад хэд хэдэн хөтөлбөр хэрэгжүүлэхээр болсон. Энэ тухайгаа өнөөдөр парламент эмэгтэй гишүүдтэй санал солилцлоо. За өнгөрсөн 8 удаагийн сонгуульд 605 хүн улсын их хурлын гишүүн болж байснаас 65 нь эмэгтэйчүүд байжээ. За энэ бол тийм ч хангалттай дүн биш. За ер нь эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдэхэд за боловсрол нийгмийн асуудалд үрдүн гардаг гэдгийг за уулзалт үеэр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч Хатагтай Илиан Конкович онцлон хэлж байлаа. Тэгвэл улс төрийн